та бүхэн бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд подкастын маань 3 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За, энэ удаагийн подкаст яг товлсон цагаас нэг 3 хоногоор хоцроод орчлоо. Эндээс та бүхэн хөлсөл өчмөр ээ. Аа, нэг техникийн асуудлаас болоод подкастын маань орох хугацаа нэг жоохон ойлсон байна. За, энэ удаагийн подкастаараа Вольтер хэмээх философийн Кандид буюу Өөдрөг үзэл гэдэг зохиолынхын талаар хэдүүлээ ярилцсан. За, энэ Вольтер хэмээх философийн Кандид буюу Өөдрөг үзэл гэдэг зохиол за Мос Удрах хэвлэлийн газраас 2018 онд эрхлэн гаргасан юм ном байна. За, энэ номыг нэрнээс нь хараад та нэг өөдрөг үзлийн чинь юм уу тийм ээ? Одоо гоё сайхан зүйл гарах байх дотор нь тийм эерэг зүйл байгаа байх гэж бодчихвэл андуурч ин энэ номны дотор харин ч эсрэг зүйлс гарах болно. Тэгээд эхэндээ би бас яг уншиж эхлээд за сүүл рүү голдн ороод ер нь юу л болоод байна гэдэг тийм сэтгэл дотор төрж байгаад тэгээ яванда яг сүүлийнх нь номны сүүлийн хэсэг яг энэ зохиолын нэлийн тийм гоё тайлбар болж өгсөн санагдсан. За тэгээд энэ ном маань болохоор тууч хэлбэрээр бичигдсэн буюу ингээд дид дид жижиг бүлгүүдээс бүрдэж байгаа. Нийтдээ нэг 30 дид бүлгээс бүрдэж байгаа энэ зохиол байгаа. За, энэ номны яг илэрхийлэхэд хүссэн гол санаа нь юу юм бэ гэхээр ингээд үе үеийн зарим улс төрч та философичд та шашны мэндэгтнүүд гэж хэлж байгаа шашны одоо толгойлогчд хорвоо ертөнцийн одоо бүх зүйл ингээд ном журмаараа үргэлж сайн сайханд чиглэх нь бидний хувь төрөг гэсэн юм өөдрөг үйлслийг гэж байнга сурталчилж ухуулж байдаг. Ийм боловч одоо дэлхийн хаа сайгүй те хүмүүс ингээд зовлондоо автаж үгүйэрч хоосорч ингээд тарих толгоогоо цохиж тэмээ уйтгар гуниг гаслан гансралд одоо автсаар байна. Тэгэхээр энэ зохиол болохоор альваг ингэж одоо бодтоо хамтхын оронд хийх хоосон одоо өөдрөг үйлсэл сурталчилдаг түнд нь мухар сохроор одоо итгэж явдаг хүмүүсийн тухай гарах юм байна. Тэгэхээр ер нь бол хэтэрхий нөгөө нэг позитив буюу тийм ээ хэтэрхий одоо нөгөө оптимист гэж хэлдэг те одоо ингэж өөдрөг хандаад бодит байдлыг хит одоо ингэж гойлсон өндөр юмыг харах биш яг юмыг бодтоор нь юу юм бэ? Юмыг бодтоор нь хард сурахтай ямар нэг тийм нөхцөл байдал, ямар нэг тийм ситүэйшник одоо нэмэлт хачиргүй амтлагаагүйгээр нь гашуунаар нь чамаагүй ойлгоод тэрэн дээр нь одоо арга хэмжээ авч сурах ёстой гэдэг санааг бол ер нь илэрхийлж байгаа. Тэрнээсш ингээд хитрхий хөөрөгдөд амьдрал ингээд яг бодтойдл төр муухайхад нь үгээ сайхан штэ гэдэг ч юм уу те. Энд дэр би зүгээр бас нэг хавчуулаад нэг хэлэхэд одоо шашнууд дийлэнхтэй одоо цагийн тухай ярьдаггүй гэж байгаа хгүй дандаа хүний өнгөрсөн болоод ирээдүйн амьдралын тухай ярьдаг. Хүн өнгөрсөн болоод ирээдүйн хойд төрлөө мэдхгүй учраас тэрэн дээр нь дөрөөлөө шашныхан ярихаар хүнд айц төрдөг те. Тэгэхээр энэ насны энэ одоо байгаа амьдралтай ингэж боддоор хандах мэдрэмжийг нь гойлж эхлэх үед хүн өөрөө ямар нэг зүйл тийм одоо хөнгөмсгөр найдаж итгэх ийм үйл явдлууд гаргадаг юм байна. За. За, энэ номын дөрүүдийг товч танилцуулбал Кандид буюу одоо номын яг нэг гарчиг дээр нэрлэгдсэн дүр маань гол дүр нэг. Кандид болохоор яг ийм баян ноён айлын ийм зарц зүгээр юм дагуул залуу байгаа. За, тэгээд Панглос гэж философч гарна. За, Панглос болохоор Лейбниц гэж философчийг ёжилсан байдлаар илэрхийлж байгаа дүрн гэж ойлгож байна. За, тэгэхээр энэ Вольтер хэмээх философч маань тэр Лейбниц гэдэг философчийн өөдрөг үзлийг одоо ингэж шүмжилсэн байдлаар энэ номонд дурдсан гэж ойлгож байна. Мөн Лейбницийн бүр хэлсэн үгнүүдээс нь ишлээд оруулсан байгаа энэ номонд нөө италик гэж ярьдаг ийм тодруулсан байдлаар энэ ном дотор орсон байгаа та бүхэн аваад унших юм бол харж болно. За. За, зохиолчийн тухай хэдүүлээ нэг товч аваад үзье. За, зохиолч Вольтер гэж химбэ гэж. За, зохиолч Вольтер маань ер нь уран бүтээлийн нэр маань Вольтер болохоос биш, яг бүтэн нэр нь буюу жинхэнэ нэр нь болохоор Францис Мэри Аройут гэдэг нэртэй хүн. За, тэгээд хуулийн сургуульд суралцж байсан боловч одоо бичиж нийтлэж зохиол бичгийг сонирхох болсон. За, тэгээд 1715 онд болохоор утга зохиолын авьяасаа ингэж нийтэд таниулж исэн юм хүн байна. За, тэгээд соён гэгээрэл буюу одоо сэргэн мандлын үед, Европын сэргэн мандлын үед одоо Францад амьдарч исэн юм философч байх нь. За, тэгээд 17-р зууны энэ үед те дэлхийн нийтийн сэтгэгчд одоо хэрхэн амьдрах вэ? Эсвэл одоо төр шашин зэрэг институтын одоо хүлэн зөвшөөрөгдсөн шалтгаан зэрэг асуудлаар
чөлөөтэй гэж асуултууд дэвшүүлж эхэлж ирсэн байна. Одоо яг ингээд төр шашин гэдэг одоо ийм институтууд яг яагаад байдгийг, эдний байх эрхийг нэг хэн олгосон юм тиймээ, нийгэм гэж юу вэ гэх зэргээр ингээд суур шинжтэй асуултуудыг яг сэргэн мандлын үеийн одоо зохиолч философч нар гаргаж тавьж ирсэн байна. За тэгээд 17-р зуун хүртэл болохоор Европ тэр чигтээ яагаад би танаас ирсэн бэ гэх зэрэг одоо амьдралын одоо юм суур асуулт асуудлуудын хариултыг шууд одоо ингээ шашнаас авч ирсэн гэж байгаа. Тэгэд гэхдээ энэ 17-р зууны үеэс эхлээд одоо философчууд одоо өөрсдийн харх өнцгүүдээ яг энэ үед ингээ шашныг сүргүүлж дэвшүүлж ирсэн байгаа. За одоо жишээ нь Джон Лок гэтэл одоо анхнаасаа одоо бид нар буюу хүмүүс бид нар альва зүлийн талаар ингээ юм төсөөлөлтөд төрдөггүй, харин ингээ туршлагын явцад амьд төрснөөс хойшоо бид нар ингээ амьдралын талаарх төсөөлөлөө бий болгож авдгаа гэдэг одоо энэ онлайн гэж яг энэ үед гаргаж тавьж исэн байх жишээтэй. За үүнийг нь одоо Исаак Ньютон буюу одоо бидний мэддэгээр сайн одоо нөө нэг Ньютоны 1 2 дугаар хууль гэж ярддаг физикийн суурь хуулиудыг гаргаж ирсэн эрдэмтэн маань ингэж яг тухайн үедээ үзэл санаа гаргаад дэмжиж өгч исэн байх жишээтэй. За тэгээд эндээс үүдэд Вольтерийн яг илэрхийлэх гэсэн нэг санаа нь болохоор за яг ингээд альва зүйлд эргэлзээтэй хандах тийм ээ, альва зүйлд ингэж бат шууд итгэхгүйгээр альва зүйлд ингэж эргэлзэж эхлэх нь одоо ер нь бол ингэж жоохон сайн юм шиг тийм мэдрэмжийн хувьд ч гэсэн жоохон доктургүй мэдрэмж авна. Гэхдээ эргэлзээтэй байдал гэдэг нь шууд бат итгэлтэй буюу туйлын нэг үннийг хүлэнж шүрснөс илүү дээр зүйл гэж үзэж байгаа. Илүү дээр. Тэгэхээр түрүүний ярьсан тийм одоо ингэж бид нар хаанаас ирсэн бэ? Хүн төрлөختн яагаад оршдог вэ? Зэрэг амьдралын суур асуултуудыг бид нар шашнаас хариулж байгаа энэ хариултуудад эргэлзэх хэрэгтэй. Бид нар ямар нэг асуудалд олон өнцгөөс харах ёстой гэдэг санааг анх ингэж дэвшүүлж ирсэн байна. За тэгээд Вольтер болохоор хоёр шалтгаанаар тодорхой байдлын үзэл санааг хүлээн авахаас татгалцсан. Одоо тодорхой байдал гэдэг нь шууд яг ийм байдгаа гэдээ тодорхой зүйл гэсэн үг шүү дээ. За нэгдүгээр талаар за математик логик дах цөөн тооны хуйлуудаас бусад нь цаг хугацааны явцад байнга өөрчлөгдөж байдаг. А тиймээс баримт хэмээн нэрлэгдэж буй зүйлс шинжлэх ухааны таамаглалаас жаахан л илүү зүйл гэж үтсэн байна. За хоёрт нь болохоор бидэнд төрхөөс ингээд хамааралтай оюун санаа байгаа эсэхтэр тухайн орны соёл бүрээс өөр ялгаатай байдлаар хамаардаг соёлын одоо юм ялгаатай холбоотой асуудлаа гэж үтсэн байна. За эндээс хэдүүлээ бодоод үзэх юм бол одоо байгалийн хууль гэдэг ч юм уу те, за бүр ингээд одоо шинжлэх ухааны хуйлнууд, за математик лог дотор байгаа ингээд цөөн хэдэн хуйл одоо ингээд цаг үеийн хувьд өөрчлөгддөггүй болохоос биш, а бүр шинжлэх ухааны хуйлууд хүртэл ингээд нэг онлон нөгөөгөө нэцаадаг ч юм уу тийм ээ, одоо ингээд цаг хугацааны явцад өөрчлөгдөж идэг учраас эргэлзээ дагуулах буюу тодорхой байдал ийм л юм байна гэж хүлээж авахаас татгалзах хэрэгтэй. А тэгээд дээрэс нь бидэнд одоо төрхөөс ингэж оюун санаа байдаггүй үгүй юу гэдэг асуултанд тухайн хүн төрлөختний ингэж жижиг жижиг ястан авок аймагуд өөр өөрийнхөө соёлоос хамаарад өөр өөрөөр хариулдаг учраас бас ингэ соёлноос хамааралтайгаар ялгаатай бодох ёстой асуудал шүү гэдгийг дэвшүүлсэн байна. За тэгээд Вольтер бас өөр юу гэж үздсэн бэ гэхээр туйлын өвнөнд хүрэх арга хэрэгсэл одоо байдаггүй. Тиймээс одоохондоо альваад эргэлзээтэй хандах нь бидний хийж чад хамгийн сайн зүйл гэж үзсэн байна. За тэгээд эргэлзээт байдал нь аятайхан зүйл биш, а гэхдээ тодорхой байдал бүрч утгагүй гэж байна. Яг энэ одоо үзлэрэл Вольтер тухайн үеийнхээ төр нийгмийн байдал тийм ээ, бид нар заавал одоо хаан цагтай байх хэрэгтэй юу гэдэг ч юм уу, ардчлал гэх зэрэг яг ингэж залуусад уламжлалт байдлаа эвдэж гаргаж ирэхэд нь үдэл санааны том түлхэц өгж исэн байна. За ингээд түүнийг нас барснаас нь хойш 11 жилийн дараа Францын эрх чөлөөний хувьсгал болсон. За тэгээ Францын эрх чөлөөний хувьсгал болоход зүг зүгээр ингээд байж агаад те хэсэг залуучууд ч юм уу орилж хашгараад хувьсгал болоогүй. Тэдгээр хувьсгал гаргахдын үдэл санааны гол тунхаг тийм ээ одоо өөртөө ихтгэлтэй болгож исэн зүйлсд нь Вольтерийн энэ кандид буюу өөдрөг үзэл гэдэг ном, бусад Вольтерийн бүтээлүүд орж исэн байна. За дээрэс нь мэдэнтэй та бүхэн одоо Жан-Жак Руссогийн нийгмийн гэрээ гэдэг ч юм уу эдгээр бүтээлүүд яг нь Францын хувьсгалын амин сүнс тэмцчихсэн тэр Францын хувьсгалын талбай дээр ингэж ягсчихсэн залуучуудын одоо өөртөө итгэх итгэл үнэмшил нь болж исэн байна. За одоо бүгдээрээ зохиол руугаа орцгоё.
За цохиолын үйл явдлууд бол маш хурдан, тэгээ олон үйл явдлууд гарна. За мэдээж номын подкаст учраас үйл явдлыг яг тоочны хэлхээс илүүтэй би ингээ ерөнхийлүүд яриад байгаа. Тэгээ 30 жижиг дэд бүлэг байгаа учраас эндээс тавхуй яг ингээд ерөнхий санааг нь ойлгох хичээгээрээ. Окей. За. За, цохиол эхлэхтэй кандид маань барон гэмэх нэгэн ноёны ингээд шилтгэнд одоо ордонд амьдарч байгаагаар эхэлнэ. За, тэгээд түүний ордонд хин амьдардаг вэ гэхэлэр барон гэмэх ноён, тэгээ бароны эхнэр. За, тэгээд пакет гээд шивгч эмэгтэй, одоо панглос гээд багш нь амьдардаг философч, тэр нөө Лебницийг дүрслээд байгаа дүр. За, тэгээд кандид амьдран. За, тэгээд бароны охин Кундегонд гээд нэг ийм 5-6 хүн хамт амьдардаг. За, тэгээд Панглос байнгын ийм өөдр гүзлийг сурталчилсан сургаал одоо гэрийн хаан тэр ордны өмнөст ингэж ярьж идэг. Тэгж хэлэхдээ хамгийн одоо гол санаагаа юу гэж хэлдэг вэ гэхээр энэ хорвоогийн бүхэл зүйлс цаг одоо ямагт сайжрах улам одоо өргөжин дивжих өөдлөг учир шалтгаантай энэ бол одоо ингээд ертөнцийн суур хуйлаа гэж ярьж эхэлдэг. За, энийг нь болохоор кандид бүр ингээд шүтэж бишрээд за Панглос багши маань ямар ухаантай сургаал хэлдэг юм бэ? Энэ сургаал л одоо ертөнцийн хамгийн үнэн зүйл юм байна гэж зүрхэндээ шингээтлэн гэж ойлгож авдаг байгаа. За, тэгээд Кундегонд гэмэх охин ингээд хашаан дотор явж итэл нөгөө Панглос багш нь пакет гээд ордныхоо шивгчэнтэй тэр нэг загас наадуулж ахыг нь харчдаг, секс хийж ахыг нь. За, тэгээд тэр үед Кундегандууд нэг тийм эвгүй сэтгэл төрөөд яг юу болоод байгааг нь анх удаа ингээд эмхтэн хүний үднээс ингэж ойлгож мэдрэмж авдаг. За, яг тэрнээс нэг холдоогүй байж итэл Кундегонд кандидаттай таарат. За, тэгээд тэр хоёр ингээд ийм хувцас сүлэгдсэн юуны наад хоорондоо үнсэлцээд бие биенийгээ илж таалж агаад аавд нь баригддаг байна. За, ингээд аав нь тансаг шилтгэнээсээ кандидыг хөөснөр манай баатарын мань гол баатарын мань адал явдал эхэлж байгаа. За, ингээд кандид цайцасаа хөөгдөд юу болдгоо ихлээр за нэг хоёр болгаар залуутай таарна. За, тэг хоёр болгаар залуу тэр кандидыг гуруулаа ингээд сайхан найрлахуу юм ярилцъя гэдэг яриа өдөөд тэр гур ингээд дарс тулгаж уугаад олон зүйл ярьдаг байгаа. За, тэр үедээ манай кандид за бүх зүйл сайхан болох учиртай гэж сургасан Панглос багши маань сургаал байгаа юм чинь шилтгэнээс хөөгдсөн маань гэсэн ямар нэг тийм дэвжин сайжрахын утга учиртай гэх зэргээр өөрийгөө тайвшруулж эхэлдэг. За, тэгсэн чинь яг үнэндээ нөгөө нэг хоёр болгаар залуу манай кандидыг цэргийн албанд очоод ингээд мөнгөөр худалдаа зарчдаг. Ягаад гэхэлэр кандид нэг юм жахаан биерхүү бахин биетэ яг ингээд цэрэг байхад зориулагдсан биетэ гэж магтаад зүгээрч тийм байсан юм шиг байгаа. Тэгээд зарчдаг байна. За, тэгээд дараа нь юу болдгоо ихлээр кандид тэр цэрэгт орчоод зүгээр нэг тийм сайхан сэлгүүцэж байгаа юм шиг нэг алхачихье гэж бодоод тэр талбайн дундуур ингээд алхачихье тэл цэргүүд нь байрж байгаа. Чи одоо юу хийгээ яваад байгаа нь те? Одоо цэрэгт байжиж ингээд дураараа чамааг явлаа. Одоо бид нар чамааг шидэх болно гэж хэлээд тэг шүүхтэр бүр очдог. За, тэгээд нөгөө нэг жижигхэн зүгээр дураараа сэлгүүцээ тарианд багтаагаар алхажсэн нь бүр шүүхтэр очиж шидгэл амсгаар болоод та шидгэл нь юу юм бэ гэсэн чинь 36 удаа бүх цэргийн дундуур явж зодуулах уу эсвэл тухандаа 12 сум зоолох уу гэдэг сонголтонд тулгардаг. За, тэгээд кандид бүх цэргийн дундуур 36 удаа явъя гэж хэлээд та тэг 36 дахьынхаа 2 дахь дээр нь л явж идэл кандидийн бүр ингээд нуруу мөрнийх нь мах улаан мах те яс шөрмөснө гараад зодуулаад тэгээд бүр тамир тэнхээгүй болоод дуустдаг байна. За, тэгээд яг энэ үед кандид бүрхэнхэн алдчихт нь Болгар улсын хаан гэж замд нь таарад тэгээд түүнийг философ ганц нэг гадралдаг Панглос багшийнхаа ярьсан зүйлсийг нь ингэж ярьж байгааг нь цаашаагад өөрийнхөө цэрэгт авдаг байгаа. За, ингээд яг энэ болохоор Болгарын хаан дайн зарлаад бас кандид яг тэр дайнд нь оролцохоор болдог. За, ингээд дахиад нөгөө кандид маань үйл явдал нь өрнөд дайнд ингэж буужгинж хагаад дайны талбайгаас кандид маань цухтана. Тэгээд энэ олон үмэн саван буужгинаны учир шалтгааныг би нэг жоохон эргэцүүлж яг юу болоод байгаагаа нэг жоохон ингэ цэгцтэй бодоодох юм да гэдэг тийм сэтлэр дайнал байгаас цухтаж өрхдөг байна.
За ингээд дайнаас цугцсараад Голланд улсад хөл тавинаа. За ингээд үлссэндөө ингээд хоол гуйгаад Голландын гуудан ар тий ингээд явсан боловч түүнийг харсан хүмүүс юу гэж хэлдэг вэ гэхээр чи одоо яадаг хар одоо гуйлах чинь бэ тий чам шиг хүмүүс ингээд гуйлах гуйж яхахын оронд бараг шоронд хөвтөл таарн зэргээр түүнийг бүр ингээд нэг нүдэрэж хүмүүс үздэггүй байгаа. За энэ метр кандидат маань нэлийн зовлон амсч гудамд ингээд үлдэхин даваан дээр гуйлах гуйж яадаг. За яг энэ үед Яков гэдэг нэгэн эр түүнтэй таарад түүнийг ингээд өөдөн татаж өөрийнхөө бүс тааны үйлдвэртэй ажиллахыг зөвшөөрдөг. За ингээд кандидат энэ үед нөө Панглос багшийнхаа нөө сургаалыг бодоол тээ. Панглос багшийн маань хэлсэн бүх зүйл ингээд өөдөн дэвжих учиртай гэдэг юм. Яасан үн сайхан үнэн үгүй зэргээр ингээд нөгөө нэг худал юм ингээд өөдрөгөр харах үзлээ хайч чадахгүй байдаг. За ингээд кандидат маань явж итэл гудамд нэг бүр яага барсан гуйлахчин таардаг идэ бэрэндэ баригдсан те ингээд нүд нь ухрахандаа ширгэнгээ алдаад гар хуруун татан голцсон гуйлахчин таардаг. Тэг ингээд ойртоо тарсан чинь нөгөө Панглос багш нь яаж вэ? Тэг бүр гайхаад гайхах дээрээс нь баярладаг. Бүр газар дээрх ганц шүтдэг багш минь та мөн үү гэж нэг баярлаад үгүй таас ч одоо яагаад ингээд явчаа бай зэргээр гайхдаг байна. За ингээд Панглос багш нь түнд яг юу болсон тухай яагаад өөрөнгө ингэж явж байгаа тухай ярьдаг. За юу болсон бэ гэхэлэр кандидатыг шилтгэнээс хөөгдсөний дараахан Болгарын цэргүүд барууны шилтгэний дүнд дайраад барууныг эхнэрийг нь алж тамлж алчаад өөрийнх нь тэр кандидатын хайртай Кундигонд гэдэг тэр барууны охиныг бөөнөрөө нийлж хүчндээд гизгийг нь сэлмээр нь сүлбээсэн сүлбэж алсан тухай Панглос багшаас сонсдог. Яг энэ үед кандидат ухаан алдаж унаад дахиж ухаан алдаж унаад бүр маш их шоконд ордог. За ингээд та чинь одоо тэгээд яагаад ингэж явж байгаа юм бэ? Та чинь ухаантай үздээ дээрээс нь та бүх юм өөдөнд дэмж хүчтэй гэчихэд яагаад ингэж вэ гэх зэрэгээр кандид шалгаж эхэлдэг. Яг энэ үдлөхлөөр Панглос хэлнэ. Би нөгөө нэг шилтгэний шивгчэн пакеттай явуулддаг гэсник чи мэдэн штэ. Би пакетаас тэмбүү өвчин авсан юм а гэж хэлдэг. Тэмбүү өвчин аваад ингээд миний би идэ бэрэндэ баригдаад те энэ заваан болчлоо гэд хэлдэг. За кандид энэ үед ингээд дотор нь пал хийгээл мэдрэмж нь төрөөд яваад байдаг. За тэгэнгүүт би пакетаас тэмбүү авсан, пакет болохоор тэр хүнээс авсан, тэр хүнээс авсан зэрэгэр бүр ингээд 7-8-аас халбарласан хүмүүсийг хэлдэг. Тэгээ яг энэ болохоор ингээд бэлгийн замын халдвар төвчөөр тухайн үед ч байтаа ер нь одоо цагт ч гэсэн ямар юм заваан зүйл вэ гэдгийг нь харагдчихаг. За тэгэнгүүт та тэгвэл яагаад ингэж өөрийгөө эмчилж чадахгүй ингэ явж байгаа юм гэхээр тухайн үедлэхээр тэмбүү өвчтэйг ингэ бургуу гэж юм тавиад тэгээд өөр нэг юм жижиг эмүүдэр эмчилдэг байсан юм байл та тэгэхэд бас хөөхөн гэж мөнгө зос ордог. Тэгээд Панглос багш болохоор надаа ингэж мөнгө байхгүй болохоор би юунт тэгэж өөрийгөө эмчилүүлэх мантаа явж яана гэдэг. За ингэж кандидат багштайгаа таарж багшигаа жоохон ч гэсэн өөдөн татаад нөгөө Яков гэдэг өөрийг нь ажилдаа болгосон хүний хандвар хэж ажилуулад энэ хоёр ингэж жоохон цэгцэрч авдаг ба. За ингээд Яковта нийлээ тэр гурав усан онгоцор суугаад өөр тишээ явхаар болдог. За тэгжээтэл газар хөдлөлт болоод далайн дагуулгаа ширүүсэд усан онгоц маань живээд нөгөө нэг Яковгийн худалдаач нь насвардаг ба. За ингээд тэр газар хөдлөлтөөр энэ түүхэн тэмдэглэгдсэн маш том газар хөдлөлт юм байлээ. За энэ газар хөдлөлтөөр нийт 30 мянган хүн амиа алддаг. За тэгээд нэг иргдээр буугаад явж исэн ч гэсэн нэг амьд гарсан усан цэрэг нь бүр ингээд газ усан онгоцоос бунгутаа тэр хавийн хүн амьтныг алхыг нь алаад те өнгөтэй өдтэй мэйвэл газ кармалж аваа тэгснэ нэг юм гайгүй царайлаг нуранган дарагдсан ч хүүхнүүдийг очоод өөрт нь хилээд ойр өвчөө хүмүүсээс мөнгөөр худалдаад авчдаг байна. За тэнийг нь харсан Панглос кандидат хоёр нөхөр минчи одоо юу болж байна юм ийм одоо бусрмиг юм хийгээд байгаа юм бэ гэсэн чинь нөгөө нэг далайн цэрэг нь за та хоёр надад заах нь уу би өчнөөн зовлон амсаж те энэ үдийн хүртэл явж гин тэгэхэд та хоёр надад заах нь уу гэд цаашаага явдаг байгаа. Тэгэхэд кандид гээд даанч те энэ одоо орчлон хорвоогийн төгсгөл одоо ийм л байдгийн бах та бүх юм сайхан болох ёстой гэсэн сургаал таны сургаал юу болж байгаа юм бэ багшааг зэргээр нөгөө багшаасаа ингээ асууга яваад байдаг. За ингээд тэр хоёр тэр хэсгийн газарт явж байтал за юу юугүй ингээд цэргүүд тэр хоёрыг бариад авдаг. Яагаад юм бэ гэсэн чинь тэр хоёртай хамт нэг залууг тэр хоёрыг баривчилсан байна. Тэр нөгөө залууг нь болохоор
өөрийнхөө загалмайлсан ихтэйгээ гэр бүл болсон гэж шалтгаанаар Панглос тэр хоёрыг болохоор нэг нь ёс бус сургаал хэлсэн, нөгөөтхийг нь болохоор тэрийг нь зөвшөөр сонссон гэдэг шалтгаанаар баримтлцдаг. За ингээд тэр гурыг дүүжил цаацлахаар болно. Дүүжил цаацлахаар бол. За энэ үед болохоор Панглос кандидат хоёр нөгөө тархиа шаана гэж ярьдагтэй бүр ингээд харамсаал, харуулсаалгүй энэ хогчлон орооч одоо юу болоод байна гэдэг яг тэмцэглэлээр байсаар л байдаг. За ингээд яг тэр хоёрыг цаацлаад ингэж дүүжилж явах хэвцэд эхлээд Панглош багшийг нь дүүжилчдэг. За ингээд дүүжилснийхэн дараа яг кандидатыг дүүжлэх чийтл газар хөдлөлт болоод ахаад газар хөдлөлт тэр нь Лиссабоны газар хөдлөлт гэдэг би санаж байна. За ингээд газар хөдлөлт болж яхад нэгэн эмгэн кандидат дээр ирээд али чи хурдан намайг дагаад яв гэд аваад явдаг байна. За ингээд тэр кандидатыг авч явсан эмгэн кандидатыг асарна. Асарн тойлно. Тэгжээд л нэг дараа өдрүүдээс нь кандидат овоо нэг хүн танихтайгаа гэдэг шиг сэргэж ирдэг. За ингээд нэг өглөө эмгэн эрэхтэй нэгэн гуалаг бийтэй залуухан эмэгтэйг дагуулж ирдэг. Кандидат нь ч одоо хин билэгээ гайхаад харсан чинь Күндегонд гэдэг эмэгтэй нэждэг. Одоо барааны охин тэр хоёр биевэнд хайртай болж ирсэн нэг охин амьд мэд ингээ ороод ирдэг. Тэгээд кандидат бүр гайхаад дээрэс нь өөрийнхөө нөгөө нэг адтай багшийнхаа сургаалын үнэнд итгээд те орчлон өрсөн улам сайжирна гэдэг нь ямар үнэн юм бэ гэж бүр гайхаж аваал нөгөөтхөө тэврээл ингээ сүд мэд болдог. За ингээд Күндегонд нэг кандидат та чин баруун болгарчуудад хүчндүүлээд алуулчаагүй юу? Энд яаж амьд гарсан юм бэ гэж зэрэг асуудаг. За ингээд Күндегонд түүхээ ярьж эхэлж байгаа. За Күндегонд түүхээ ярихтаа те болгарчууд гэрийнх нэг юм нэг алсан. Тэгээ дараа нэг булет зэрэг орж ирээд намайг ингээ хүчндээд тэгээ ингээд миний зүүн тал руу хутгуулаад утгаар нөхцөлбүүлээд байж хат тэрний ахмад нь орж ирээд намаг ингэж авраад аваад явсан гэж ярьж байгаа юм. За тэгэхдээ тэр Күндегонд нь хэлэхдээ гэхдээ тэр ахмад их тийм дайжгүй бие хаатай хүн байсан. Тэгээ намаг 3 сар надтай хамт байж ингэж амьдраад одоо дараа нь Исахард гэдэг имс охтод дуртай хүнд намаг зарцсан гэж байна. За тэгэнгүүт тэр Исахард гэдэг имс охин дуртай хүн одоо юу Исахард одоо миний бие махбодыг өөрийн болгож чадсан ч гэсэн одоо миний сэтгэлийг өөрийн болгож чадаагүй зэрэгээр Күндегонд ярина. Гугс ойлгомжтой шүү дээ. Ингэж худалдаж авч байгаа юм чи яаж сэтгэл санаа нь өөр юм болох юм. За тэгээд дараа нь болохоор инквизицийн нэгэн шүүгч одоо ажил хэрэг нь яриа байна гэд Күндегондд хэлээд тэгээд тэр Исахард гэдэг байгаа тэр юу тань одоо худалдаачтай нь ингэж тохироод за ерөөсөө би чамд ингээд мөнгө өгье гэж тохиронгуйтан маш инээдтэй юм гарна яасан гэхлээр даваа лавг бямб гарагт тэр жүд иргэд байгаа тэр Исахард гэдэг ин одоо бэлгийн хэрэгцээг нь хангана. За үлдсэн хоногуудад нь тэр шүүгчийн бэлгийн хэрэгцээг нь хангана гэж тэр хоёр иргэдтэй тохироод Күндегондыг ингэж одоо баг бие үнэлгчгээр ашиглаж амьдрдаг байсан байна те баг ингээд нэг жил өнгөрцөн. За ингээд нэг өдөр Күндегонд өөрийнх нь явуулддаг шүүгчийнх нь өгсөн цаазын ял болно гэдгийг сонсоод тэр цаазын ялыг нь үцгээр очисон чинь одоо кандид тэгээд тэр Панглос багш хоёрыг дүүжлж явахдаа таарад өөрийнх нь тэр хажууд нь байдаг зарц тусалдаг эмгнэрээ авруулсан тэр болж таарч байгаа. За ингээд яг энэ үйлдэлээр Күндегонд тэр хоёр бас гайхаад юм бүхэн улам сайжрах хэрэгтэй гэж хэлэн ч одоо юу болоод байна гэдэг тийм мэдрэмж одоо ялангуяа Күндегонд авсан гэж байгаа аав ээжийг алуулаад болгарчуудад хүчндүүлээд тэгжсэнээ болгарч цэргийн дарагд 3 сар бас ингэж хүчндүүлээд дараа нь те одоо шүүгч тэр жүд худалдаачин хоёрт бас ингэж 7 хоногийн өдрүүдээр нь салгаж бэлгийн хэрэгцээг нь хангадаг юм болчоо ажил нүднийх нь нурд те хайртай байсан хүн нь багштай ингэж дүүжлүүлэхийг хараад ухаан алдан галтсан гэдэг тэр тухайгаар ярьдаг. За ингэж байж итэл гаднаас нөгөө юу орж ирдэг манай тэр шүүгч хин хоёр худалдаачин хоёр ара араасаа ороод ирдэг. За энэ үед л болохоор яг кандидат хоёр хоёуланг нь алж орхидаг. За тэгээ яг энэ алж орхих үед маш тийм миний бүр ингээд дотор уншиж байхад ямар сони юм бэ гэж бодогдсон юм гарсан. Юу юм бэ гэсэн чинь нөгөө нэг Күндегонд өөрийг нь ингэж одоо бие үнэлгчиг ашигладаг байсан хоёр хүнийг нь алсны төлөө баг харамсч эхэлдэг. Яагаад юм бэ гэхэлэр надад дахиад ингэж ийм
гой энэ үнэт эрдэн эрднээс өгөхөн алдооч үгүүчүү дээрэс нь те одоо уг нь сайхан залуучууд байсан юм да зэргээр ингэж одоо харамсч эхэлдэг. Тэгээ энэ харамслыг нь кандидат хараад гайхдаг. Уншиж байгаа би ч гэсэн гайхсан. За ингээд хоёрын хоёр хүн алдсан учраас тэр хоёрыг дээрэс нь нэг нь шүүгч байсан учраас ингээд маш том асуудал өрнөд. Ингээд цухтаах хэрэг гарч байгаа. За ингээд тэр гурав цухтааж явдаг. За ингээд цухтааж явж явах хоорондоо бүр идэх хоолгүй болоод гурван морьто явсан. Тэнгүүдтэй нэг морьо зарыг гэдэг саналыг нөгөө эмгэн гаргаад зүгээрээ бид хоёр айл нэгэн дээр чи ингээс морин дээр чи сундалтаа суучи. Миний тал бөхс байдгүй ингэж хэлдэг. За ингээд кандид Кундегант хоёр ингээд өөрснийхөө амьдралын ямар зовсонтой ямар жигшүүртэйг нь яриад байж тал эмгэн та хоёр өөрснийг л тэг зовсон гэж бодоод байгаа юм уу? Та хоёрын зовсон тийм сүртэй зовлон биш. За юу гэдэг зэргээр ярьж эхэлдэг. Тэгээд эмгэн өөрийнх нь түүхийг ярьдаг ба. За эмгэн нэгэн том баг та хааны ч юм уу те ин гүнж байсан. Тэгээ залуудаа бүр ингээд маш гоо үзэсгэлэнтэй баян тансаг юм туйл хүн байсан гэж байна. За ингээд нэг юм сайхан нөхөртөө болоод яг түрнтэйгээ гэрлээд яг ингээд сайхан амьдрдгийн даван дээр өнөөх нь насварцсан. За ингээд нөгөө юмгийн чин залуудаа нөхрөө насварсныхаа дараа ээжтэйгээ хамт ингээд усан онгоцон суугаад өөр газар руу нүүхээр явж идэл нөгөө усан онгоцон ингээд далаанд ирэмчтэй дээрэмдүүлээд за ингээд нөгөө эмгэн маань залуудаа ээжтэйгээ хамт агуулаа явжсэн зарц шивч нартайгаа баахан ингээд далаан дээрэмчнэр дээрэмчтэд ингэж хүчндүүлдэг байна. За тэгэнгүүт нь далаан дээрэмчд биш үү? Ингээд тэг далаан дээрэмчд нь хар арьстай хүмүүс ингээд Африкийн тим эргээр л явжсэн юм шиг байна. Тэгэнгүүтээ ингээд далаан дээрэмчд нь хуруугаа одоо эмгэнтэй үний эмзэг газар луу ингэж хийж үзээд ингээд шалгаад байх үед нь одоо Кунтигандод амар тийм муухай юу сэтгэл төрсэн байгаа. Яагаад юм бэ гэсэн чинь тэд нар нөгөө нэг юм нууцаар хил гарч байгаа ч юм уу хүмүүс өөрснийхөө алт эрдэнэ салмаазыг тэндээ нууж гардаг гэдгийг нь мэддэг болохоор тэгж шалгаж ирснийг нь мэддэг. За ингээд тэр усан онгоцсон дээр бүр маш заwaan болно. Одоо тэр нөгөө далаан дээрэмчт нь ээжийг нь булаацалдаад ингээд хин төрүүлж одоо ээжтэй нь унтахаа үцгээд хөлнөөс нь гарнаас нь ингээд тал тал тийш татаал те нөгөө Кунтиганд тэгч гэсэн өдөр болгон баг ингэж нийлж ээлж хүчинддэг байна. За ингээд явж итэл нөө сүүлүргээ бүр нөө далаан дээрэмчэр чинь онгоцсон дээр байгаа эмгтээчүүдээ хооронд нь булаацалтаад алцаад тэг би бинийг ингэж алж эхлээд тэг төр хүлэг онгоц сүүрдэг. За ингээд сүүрснийхэн дараа нөгөө эмгэн ээжийнхэн цогц төр бүх зүйлийг орхиод нэгэн далаан хэрэг дээр очин. За ингээд далаан хэрэг дээр очиход түүнийг одоо нэг юм юу байдаг нэгэн хүн авдаг таньж одоо ингэж аварж авдаг. За тэгээд нөгөө нь авраад байж итэл би бинийг ингэ таньдаг гэсэн чинь тэр олж авсан хүн тэр эмгэнийг 6 нас хүртэл ингэж асарч хүмүүжүүлсэн тийм багш нь байж таардаг. Гэхдээ хүн гэдэг амар муухайг нь харуулж байгаа юм шиг ахад эмгэнийг өөр хүнд зарчдаг. За ингэж эмгэн 7 8 хүн дарааллаад ингэж зарагдана. Боолно гэсэн үг шүү дээ. Энд ч одоо зарагдана гэдэг чинь тэгэл тухайн хүмүүсийнхэн одоо ингээл бүх бэлгийн хэрэгцээ одоо хамаг л муу муу хоёу байдин те ашиглуулж ингэж явсаар хагаад тамийн сүүлнэг тийм отоманы эзэнт гүрний нэг хэм дагуул хүн болдог нэгэн хүний. За тэгээ тэр үед ингээд дайм болж исэн. Тэгээ тэр хүн өөрийнхөө ингээд дагуул эмсийг хамгаалуулахаар нэг юм хоёр тайган ани 20 цэргээр хамгаалуулаад нэг юм агуу шиг газар ингэж одоо хааж одоо хамгаалуулдаг. За тэгээд өвөл болж исэн болохоор бүр ингээд маш хүүтэн тэгээ дээрэс нь тоол байхгүй болоод нөгөө 20 цэрэг нь хоёр тайгныгаа аалахад идчихдэг. За тэгээд ахаад үлсөөд эхлэн штэ. Төнгөнд татвар юмсээс нэг нэгээр нь идэж эхлэе гэж ярьж итэл татвар юмс дундаас нь арай нэг илүү зовлон үтсэн нэг нь юу гэдэг вэ гэхээр та нар биднийг нэг нэгээр нь алж идчихсэний дор бидний ингээд бүксний нэг нэг хэсгийг нь тасчаад аваад идчихэ. Тэхийн бол хинж өхгүү дээрэс нь бүгдээрээ хаалта болдно гэд. Тэр саналыг нь бүгдээрээ зөвшөөрөд тэгээд эмгний нөгөө нэг тал бүкс нь байдггүй тийм болсон учиртай болсон ба. За ингээд эмгэн та хоёр намайг юм үдсэн байтал өөрснийгоо тийм л хангалттай зовсон гэж үзэж байна. Та хоёр тахал гэдэг зовлон үзээгүй. Тахал гэдэг зовлон ямар хэцүүг үзээгүй гэж та нар ингэж үсэлж болохгүй зэргээр ингэж ярьж эхэлдэг. За ингээд тэр гурав нэгэн хөлгөн онгоцон сууж амжина. За гихтээ одоо хөлгөн онгоцны Ахмад Кундигондод ингэж татагдаж түүнийг найрах оролдлогод хийж эхэлнэ. За яг энэ үед эмгэн Кундигондод юу гэж зөвлөдөг байх хэлтер чи баг
Наад хамттайгаа суудсан зүгээр хаа да тэгэхгүй бол наад кандидат чинь мөнгө ч байхгүй юу ч байхгүй дээрээс нь сая хоёр хүн алдсан одоо удахгүй цагдаа нар цэргүүд даатах чинь бэрэд авчих штэ гэж хэлдэг. Тэг яг энэ үед Күнтэгэм нэрэл тэмшүү гэж бодоод эмгэнтэй санаа нийлээд кандидыг чи одоо явсан дээр хаа гэж явуулдаг байгаа. За ингээд кандидат маань өөртөө ч итгэхгүйгээр тэр хөлийн онцсоос буугаад ингээд явдаг. За ингээд кандидат Какомбо гэдэг нэгэн зарцтай болж авдаг. Тэ өөрөө ядарсан ч гэсэн бас нэг юм зарцтай болж авч байгаа. За ингээд Какомбо тэр хоёр цаашаагаа ингээд нэлээд хөглөд аялсаар л байна. За тэгээд тэр хоёр нэг хөглж явж байгаа нэгэн цэргийн захирагчтай уулзахаар болдог. За тэгээд кандидат тэр цэргийн захирагчтай нь уулзсан чинь нэг л таньдаг хүн. Тэгээд яриа ингээд бүр удаашраад яваадсэн чинь бүр таньдаг болоод тэгсэн чинь нөгөө Күндегендын дүү болж таардаг. А бароны герт амьдарч исэн. Тэг сүд майд болоод ингжил хоёлоо таарах гэжтэй зэргээр яриад. Тэг нөө дүүн ямар нэг адсан таарад ингээд цэрэг дийлсч явсаар байгаа юм. Цэргийн жижиг захирагч болсон байж таарад. За тэгээд тэр хоёр ярилцсан явж итэл кандид би их чит чин үнэхээр сэтгэлээсээ хайртай. Тэг даан ч одоо ингээд би хүн алдсан учраас хөвгдөж яваа учраас ихтэй ч хамт байж чадахгүй байх гэж хэлдэг. За яг энэ үед дүүн чи юу яриад байна те? Миний их ч ингээ язгууртан гаралтай хүн чам шиг муу юм бол дорд гаралтай нөхөртөө одоо ингэж юу яриад байна чи өөрөө ямар их юм боддгийн зэргээр ингэж кандид руу илт далаадаг ба за яг энэ үед кандид өөрөө ч мэдлгүйгээр дүүгэн сэлмээр бүлж орхидог за ингээд Күндегондын дүүгийн амиг хороодго за ингээд цаашаага кандид Какомбо хоёр маань цэргийн захирагчийн галчаа тэгээ цаашаа ингээд цухтаагаад явж байгаа шүү дээ. За ингээд цухтаад явж итэл нэг юм хоёр нүцгэн эмхтэйг хоёр сармагчин хөөж байгаатай таардаг. Тэрийг харчаад кандид үгүй энэ ямар өвдөлттэй юм бэ? Энэ хоёр сармагчнаас болоод энэ хоёр эмхтэй нас орчул яана, алуулчул яана зэрэгэр санаа зовж хагаад бууга гаргаж ирээ тэр хоёр сармагчин гээ нам буудаж алдаг байгаа. За ингээд нам буудаж унгатал нөгөө хоёр эмхтэй нь харин ч бүр эсэргээрээ өөлж гашуудаад нөгөө хоёр сармагчнаа ингэж одоо хайрлаад бүр гашуудаж эхэлдэг. Тэгт юу болоод байна гэдэг кандид гайхтал Какомбо хэлэхдээ та юунд нь гайхсан юм дэ шал дэмий юм хийх юм энэ эмхэн эмхтэйчүүд ингээд сармагчингуудтай явуулддээ штэ та тэрийг мэддгүү мө гэж асуудаг. Тэгээ кандид энийг сонсоод номон дээр л гардаг юм хачин юм байд юм бах та гэх зэргээр бүр гайхаж эхэлдэг. Яг энэ үеэс бас хүн гэдэг амтны ингэж мөн чанарт нь утах мэдрэмж баг зэрэг төрсөөр л өгдөг. За ингээд кандид тэр хоёр айлсаар байгаад Элдорадо гэмих газар очдог Элдорадо. За Элдорадо хүрэх зам гээлтэй та бүхэн сонсч ирсэн бах нь үзэж ирсэн ч ах Волцныг хүүхэлдэн кинонууд байдаг те юм Алт Эрдэнэстэй гоё юм элбэг хангалуун бүх хүмүүс наад зэрэгтэй тим газар те европчууд очиж байгаа тим түүхүүд кинонууд зөндөө байдаг. Яг энэ түүх энэ ном дээр гардаг. За тэгээд Элдорадод очиход болохоор ингээд юм зам нь маш хэцүү. Тэгээд баг азан таараа л энэ хоёр очсон гэж хэлж болно. Тойроод маш юм хүчтэй урсгал урсдаг хатан цохоо, хатан юм агуун дундуур явж хүрдэг юм газар байна. За ингээд Элдорадод очио тэр хоёр харахад хүүхдүүд нь зүгээр ингээд алтан бөмбөгөөр тоглож яадаг, алт чулуу шиг хөвтж яадаг тийм газар. Тэгээд кандид бодохдоо энэ одоо баг хаадын л хүүхд болоод иймар тоглож байгаа юм болов уу гэж бодтол үгүй байдаг зүгээр л жиний хүүхдүүд. Тэгээд цаашаа явж байгаад нэг хоолны газар ороод голоо зогоохоор маш их хоол аваад иттэл үнийн төлийгээ тгсэн. Үнийн төлий гэж хэлээд нөгөө гудамд хүүхдүүдийн тоглож исэн алтнаас кармалсныгаа гаргаж ирээд төлөх гэтэл хүмүүс шоолдог байгаа. Тэгээд эндхэн зочид бүгд үнгүй хоол иддэг гэж хэлдэг. За ингээд тэр хоёр Элдорадод маш сонирхолтой юмнууд олж харна. Элдорадогийн шинжлэх ухаан, техник инженерчлэлийн хүчин чадал нь бүр ингээд нилээ өндөр явцсан сэтг машин гэх зэрэг тийм төсөөтэй юмнууд хийдэг болцсон. Тэгээд юм ухаалаг тийм хүмүүстэй таардаг. Тэгээд тентхэн хүмүүс хизээч одоо алт мөнгө нь шундаггүй тийм байдаг. За тэгээд хаантай нь уулзахаар болно. За тэгээд Элдорадогийн хаан юу гэж хэлдэг вэ гэхээр гадаад ертөнцийн та нар манай улсын ийм сонин шарангийн чулуун татагддаг чинь бүр би бүр гайхдээ шүү зэрэгэр хэлж эхэлдэг. За ингээд Какомбо кандид хоёр маань Элдорадогоос Алт Эрдэнэс аваад яваад чадвал хайртай
Күндегондийгоо тэр далаан дээр нчнээс эргүүлж худалдаж авч чадна. За тэгээд хүссэн бүх нэрээ сайхан амьдарч болох юм байна зэрэгэр бодоод тэгээд Элдорадогийн хаанд хилдэг байгаа. За би хоёр ингээ явлаа. Тэгээд энд байгаа элтэр зүудээс ингэж танаас аваад явж болох уу гэтэл болно штэ болно. Энэ бол зүгээр манад чулуул гэсэн үг гэж хэлээд тэгээд 100 хонинд алт эрднэс ачуулаад ингээд явуулдаг байгаа. За тэгээд явсан ч гэсэн далайн шуурга зандаа 9 шидийн зүйл болсоор хагаад тэр хэцүү хад дасгаар явсаар хагаад нэг хэдхэн нэг 10 дахь мэл хонтой болж цоцоордог. Гэхдээ л тэр 10 алт эрднэс атсан хоньных нь одоо үн цэнэн баг нэг хааны одоо орд гаршны үн цэнтэй баг дүүх үз тийм их алт эрднэс байдаг. За тэгээд Кандид Какомбоер явжгаад 10 ширхэг одоо хонтой үлдэнгүүтээ. За юу яа Какомбочи хайртай эмэгтэйг маань буюу Күндегондыг олохоор энд байгаа алт эрднэсээс талын аваад яв. Би эндээ үлдээд би хэлэх гарч болохгүй яагаад гэх юм бол би нөгөө хоёр хүн алдсан учраас би баригд чинь гэж хэлээд явуулдаг байгаа. За тэгээ явж итэл Кандид маань нэгэн усан онгоцонд суух гад өөрийнхөө үлдсэн хэдхэн те 4 5 хүн ч юм уу одоо хоньнуудыг ачуулаад байж байтал нөгөө нэг ямар их үнцэнтэй алт эрдэнэс ачиж байгаа юм тэр талан завьных нь эзэн мэдээд хурамч одоо залсхойж хагаад тэгээд ингэж хаяа яваад өгдөг. За тэгээ энэ үед Кандид Карманда ч юм уу те хэдхэн ийм алт эрдэнэстэй үлдсэн ч гэсэн тэр нь бас чамгүй юм байдаг. За ингээд бүх юм өөдлөх жамтаа гэсэн юу л болоод байндаа гэдэг бодолд автаад нөө панглас багшихаа үзэл бодлыг эсэргээрээ ингэж буруу байсан юм байна гэдэг үзэл бодолд нь итгэж эхэлдэг. За ингээд кандидат маань юу яадаг хамт аялалд гарах хүнийг сонгон шалгуулах зарыг тэр хавийн бомбтуудаар тавьдаг. За тэгээд тавихдаа амьдралдаа хамгийн их зовлон гачлан үдсэн хүнийг л сонгоно гэж зарлаад за тэгээд Мартин гэдэг нэг эрдэмтнийг сонгож авдаг байна. За тэгээд Кандид Мартин 2 Тэнгэс далайн аялалтаа гарна. За Мартин болохоор харьцангуй одоо реалист те юмыг боддоор хардаг. Кандидийг ингэж хитрхи өөдрөг үзэл гарах гэдэг үед нь бод байдлаар ингэж ууж авчирдаг тийм тань нөхөр нь болж хувирдаг. За тэгээд тэр хоёрт далайгаар явж итэл хажуу хүмүүс нь нүргэлэнтэй их буудалцсан болж байгаа нь харагддаг. Тэр хоёр гайхаа тартал хоёр усан онгоц ингэ далаад хоорондоо буудалцаад нэг нь юу юугаа сүнжийдэг. Тэгээ сүнжисэн хөлийн онгоц нь хартал нөгөө өөрийнх нь тоннуудыг аваад хулгайлаад аваад явдаг. Завчин бэлж таардаг. За ингэж нэгхэн хонь ганцхан алт эрднэс атсан хонь далаад ингэж хөвөөд явжсэнийг нь хараад кандид очиж авдаг. За ингэж нэг ч гэсэн хоньныхоо алт эрднэсийг олж авдаг байна. Тэгээ тэр үедээ бүх зүйл жоохон ч гэсэн өөдлөх учиртай ч юм болов багш юм хэлсэн үн ч юм болов зэргээр дотор энэ бодлууд нахаа төрдөг. За. За ингэж кандид Мартин 2 маань цаашаа Францын ирэх төхөж очин. За тэгээд Францад тэр хоёр бас сонирхолтой янз бүрийн үйл явдлууд тохиолдно. За ингээд Английн эрэгт бас явж очдөг. За тэгээ Английн эрэгт явж очиход болохоор хувраг Жирофлие болон нөгөө барон хэмээх анхны нөгөө Күндегонди аав те одоо ноёны шивгчин нөгөө Тэмбүүтэ Пакет гэдэг шивгчин хоёртой таардаг. За Пакет болохоор бие үнэлэгч болсон. Ингээд явж идэг. Жирофле гэдэг нь болохоор хувраг лам мөртлөө пакетиг ингэж худалдаж аваа тэр хоёр явж байгаатай таардаг. За ингээд тэр хоёрыг хараад кандид одоо сэтгэл нь уяраад ингэж явах гэжтэй нэгдгэрс нь хург хүн дээрэс нь ингэж шивгчэн байсан хүн ингээд бие үнэлэгч болсон байна. Хэцүү ч юм аа да зэрэгэр ингээд өрөвцөөлө юмиг ингэж сайхнаар харах гадаг тийм сэтгэл хөдлөлд өөрийнхөө ингэж алт эрдэнэсээс жоохон жоохон өгдөг байна. Яг энэ үед Мартин одоо кандидыг шүүмжлээд та одоо бэл одоо гэж юу өөрчлөгдөх юм бэ? Дээрээс нь хоёр үн чинь ингэж мөнгөө те одоо өгсөн тэр одоо алт эрдэнэсээ зөвч зарцуулж чадхааргүй хүмүүс биш үү гэж хэлдэг. За ингээд цаашаага үргэлжлүүлсээр Венецийн язгууртан Синьор Поко Курантин гэдэг хүнийд зочилдог. За тэгээд цаашаа бас үргэлжлүүлсээр хаад нэгэн ийм уушийн газар тэр хоёр ийм 6 хүнтэй таардаг. За тэр 6 хүн сонирхолтой. Тэр 6 хүн нь болохоор урд өмнө дандаа хаан байсан хүмүүс.
Зарим нэг нь хаан ширээнээсээ одоо булхаа гарга буулгагдсан, зарим нь хаан ширээгээ одоо булаалгасан гэдэг ч юм уу тийм. Ийм тохиолдолоор хаан ширээндээ сууж чадаагүй 6 хаан байдаг. За ингээд тэр 6 хаан кандидаттай таарат. Кандид тэр 6-аас юу ойлгож авдаг вэ гэхэлэр хүн хаан байж байгаа хүртэл ингэж ядуурж үгүрч амьдарч болд юм бэ. Тэгэхээр хүн болохны хувьд амьдрал ингэж өөдлөн дэвшиж сайн сайхан болдоггүй юм бэ. Харин тэр нь бидний магадгүй те юу хийхээс ингэж хамаарч болд юм бэ гэдэг зэрэг бодлоо толгойд нэргэлддэг. За та бүхэндээс анзаарч ивэл кандидийн ингэж байгаа байдал өөрчлөгдөж байгаа нь илүү тийм одоо бүр хожуу үеийн те одоо 20 дугаар зууны одоо экзистенциализмын ганц нэг тийм өнөр өнөртж байгаа юм шиг бол надад санагдсан. За ингээд кандид яг тухайн үед л болохоор нөгөө нэг 6 хааны чинь нэгнийх нь одоо шивгчнэр Какомбо гэдэг нөгөө Кундигонд хайртай эмэгтэйгээ авруулахар явсан зарцсан нөгөө мөнгөө байхгүй болгоцсон. Нөгөө 6-ыг чинь зарцуулсан явж байгаа таардаг. Тэгээ Какомбогоо худалдаж аваад үгүй чи чинь яа ч чаа тий одоо ингээд би чамд маш их хэмжээний алт эрдэнэ сөгөөд Кундигондыг аваад ир гэж яхад чи ягаад юу ч болчихоо гэсэн гэтэл юу болох вдэ би юг Кундигондыг худалдаж авъя гэд мөнгөө өгөөд ятал. Тэгээд эргүүлээд дээрэмдүүлээд юу ч болоо тэгээд над шиг юм нэг шууд зарцууныг нэг тэгж үл тоогоод би юу ч болчлоо гэж зэргээр хэлдэг. За тэгтээ би кандидыг хаанагаг нь биш Кундигондыг хаанагаг нь мэднэ гэж хэлдэг. За тэгээд Кундигондыг авахлаар Константин Пол руу аялдаг ба. За тэгээд Константин Пол руу аялж байхад болохоор нэг ингээд завин дээр суудсан байсан чинь тэр завины эзэн одоо ингээд сэлүрдэж байгаа тэр боолуудынхаа ингээд маш хүчтэй ташуурдаал. Та муу хоёр одоо юугаа яриад байгаа юм бэлцгоогоч гэж ташуурдаад тэр ташуурдуулж байгаа хоёр үнийн хартал хин байсан гэж бодож байна. Нөгөө нэг дүүжлүүлээд өхтөг панглос багш нь нөгөө нэг Кундигонтын дүү кандид сэтгэл зүйдлөөр алчдаг тэр хоёр нь байж байгаа. Тэгээ бүр кандид гайхаад уншиж исэн би бас гайхаад нөгөө хоёр хүцэн үнчинд юу хийж байгаа юм бэ гэсэн чинь нөгөө нэг багш нь болохоор дүүжлүүлээд өхлөө гэж бодсон чинь яг дүүжлүүлээд унсныхан дараа нэгэн одоо судлаач юмч тэр панглосын цогцсыг аваад ингээ цээж хэсэгт нь яг ингээ загалмаа хэлбэртэй төсөлт хийгээд цээж нь ярж итэл гинц сэрсэн байгаа. Тэгээ яг энэ үед панглосын яг хүзүүн бүрэн шахагдж одоо нас бараагүй төр зур ухаан алдсан байс байж байгаад сэрээд ингээ амьд гарцсан байгаа. За тэгээд боол болцсон. За дээрэс нь нөгөө юу нь Кундигонтын дүү бас явж явж хагаад бооллоо. Тэгээ тэр хоёр ингээ энэ онгоцон дээр таарад байж байгаа тань таардаг. За ингээ тавул оволж авч байгаа. Хин бэхлэр кандид хин Мартин за тэгээд Панглос багш нь за Кундигондын дүү Какомбо гэдэг ингээд тавуулаа болж авдаг. За тэг ингээд тавуулаа нийлээд Константин Пол руу одоо Кундигонд эмгэн хоёрыг байгааг сонсоод за ямар ч лээсэн одоо хайртай хүнтэйгээ очиж уулзах нь бүх зүйл одоо өөдлөх сайжрах хэрэгтэй гэдэг нь бараг л үний юм ш байгаа да зэргээр нөө бодлоо хайхгүй явсаар байдаг. За ингээд тэр тав нөгөө нэг хиний Кундигонд эмгэн хоёрын зарцлагдчихж байгаа айлынх нь гадаа очдог. За яг тэгээ очтол ингээд гадаа үлгсэн баахан одоо орны цагаан хэрэглэл давны цаанд Кундигонд байдаг. За ингээд Кундигонтыг кандид анх удаа ингээд хартал Кундигонд Кундиган биш болч өрсөн байдаг. Яасан бэ гэхэлэр нүүр нь хатангаар шаад нөгөө нэг булбраа гарны эмгэнийх шиг болоод нуруунд бүхтэр болоод нүдэн бүлэнгартаад улаагаад хачин юм болсон байдаг. Нэгэн бүр царалтцсан. Тэгээд яг үнийг хэлэхэд тэр үед кандидат тийм ч нэг тийм татгдсан хайртай мэдрэмжтэй төрхөө болсныг гинт анзаардаг. За тэгсэн ч гэсэн яг нөгөө нэг өөр юмд өрөвцөөлөө ханддаг кандидат маань Кундигондыг тэрээд за ингээд худалдаж аваад за ингээд долуулаа болж хувирдаг. За ингээд долуулаа болоод одоо хэдүүлээ яах вэ гэд байж тал кандидат би Кундигонттой суун гэж хэлтэл нөгөө нэг Кундигондын дүүн ахаад нөгөө нэг утгахгүй тэнийг яриага ярьж хэлдэг. Чи одоо зарц боол гаралтай хүн байж тэ миний ихчтэй ингэж язгууртан гаралтай хүнтэй суух гэж ярьж зүрхэлж байна. Чиний заяа чин дутын штэ гэж ярьдаг. Яг энэ үед кандидатын гинт уур нь хүрээд бүр ингэ дэлбэрдэг.
чи юу яриад байгаа юм те? Би чамайг одоо худалдаж аваад заслагдаж ах чинь худалдаж авлаа. Дээрэс нь чиний их чиг бас худалдаж авлаа. Чиний их чиг яг одоо үннийг хэлэхэд тийм гой сайхан эмхтэй биш. Бүр нэг юм хүн харахын эцэсгүй хачин авгаа болсон байгааг мэдчихэв үү зэргээр хэлээд. За тэгээд эмгэн Панглос Мартин ярьж хагаад ерөөсөө энэ хэнийг Күндегондын дүг алчий гэж хэддэг. За гэхдээ алдаггүй. За ингээд алдаггүй санаж байна. Та бүхэн гэхдээ яхаар машхараа. Тэгээд энэ 7 маань бүгдээрээ ингээд сайхан ферм байгуулад ингээд хамтдаа амьдрахаар шийддэг. За тэгээд хамтдаа сайхан амьдрахаар ингээд шийдэд байж хагаад өдөр хоногуд уг нь сайхан болоод л байгаа юм шиг ингээд аж ахуй нүргэжөөд ингээд явж итэл нэг л тийм дүнсгэр цаанаа нэг юм болохгүй байгаа юм шиг мэдрэмжүүд төрж эхэлдэг. За ингээд яг юу нь болохгүй байна зэргээр одоо асуутал эмгэн ингэж хэлдэг. Өдөр хоногуд тэтэрхий уйтгартай санагдаад байна да. Яг ингээд амьдралаа эргээд бодсон чинь нөгөө нэг өдөр шөнөгүй завин дээр хар арьснуудад хүчндүүлээд зодуул занчуулаад тгээ явж исэн амьдрал маань илүү сонирхолтой байсан болов зэргээр ярьж эхэлдэг. За яг энэ үед кандидийн бо доктор бүр ямар эвгүй уусныг л би төсөөлж ин надад ч гэсэн бүр уншиж хахад юу яриад байгаа юм бэ гэж бодгдсан. За ингээд кандид энэ үед нэг дүгнэлт хийдэг байгаа. А ерөөсөө бид нарыг ингэж амьдралыг утга учиртай болгох зүйл маань энд ажил хөдөлмөр л юм байна. Тэгэхгүй бид нар ингээд ажил хөдөлмөртөө л үнэн ч байхгүй бол болохгүй юм байна гэх зэрэг дүгнэлтийг хийгээд тэгээд энэ ном маань ингээд өндөрлөдөг байгаа. За тэгээд энэ ном гарсан үйл явдлуудыг ингээд ажиглах юм бол яг юмд ингэж хийсвэрээр хэтэрхий өөдрөгөр хандах нь ямар одоо бурангуй вэ те ямар утга учиргүй вэ юмыг ингэж боддоор ингэж үнэлж дүгнэлт цэгнэхэж бол чадсан хүн одоо болсон цэгнэж чаддггүй хүмүүс хин нэгний үгэнд автдаг эсвэл амьдралын те аз жаргал сайн сайхныг маш тэнэг зүйлсээс ингэ сүүл рүүгээ авдаг болдгийм аа гэдгийг бол маш тод томруун харуулсан юм зөвхөлдсөн байна. За ингээд дундуур нь энэ подкастаар одоо хүчндэх гэдэг ч юм уу те иймэрхүү ёс бус хэллгүүд гэх юм ч юм уу те жоохон ингэ сөрөг мэдрэмж төрүүлэх үгнүүд гарсан бол энэ ном угаасаа яг ийм ном шүү. Тэгээд хэдүүлээ энэ дээр бас ингээд те сайн сайхан л гоё эрэг үгнүүд л гоё гэдэг хандлагаар биш амьдралыг илүү боддоор нь харж амьдрал яг ямар хар бараан байх та ямар хар бараан бэ амьдралыг хитрхи хийсвэрээр харуул амьдрал хаашаагаж хамаагүй яаж эргэж болдгоо гэдгийг харуулах зорилготойгоор энэ номыг Вольтер бичсэн гэж бодож байна. За тэгээд Вольтер маань болохоор юу байгаа? Одоо яг энэ номонд Вольтерийн бүхэл үйл санаа юу нь шингэсэн гэж үздэг. За ингээд энэ подкаста энэ хүрээд өндөрлөе. За та бүхэн манай YouTube сувгийг subscribe хийгээрэй. Тэгээд M+ дээр бас follow хийгээрэй. SoundCloud, Castbox гэд аль болох бүх одоо сувгуудад байршуулж байгаа. За ингээд энэ хүртэл сонссон бүгдэнд нь баярлалаа. Энэ удаагийн подкаст нь харин бүрө нэлен тий богино им подкаст болж байна. За ингээд бүгдээрээ дараагийн дугаараараа уулзцай. Баярлалаа. Баяртай.